талархъя. Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. Исаия номын 9-ийг харъя. Исаия 9-ийн 1-ээс эхлээд 7 хүртэл уншъя. Харин зовлонтнуудад дахин харанхуй болохгүй өрдийн цагт тэр Зебулун нутаг ба Нафталийн нутгийн чигүүр байлгсан бол хожим нь харийнхны нутаг Галил Йордны нөгөө тал тэнгисийн замыг сүр жавхлантай болгоно. Харанхуй далхаж яваа ад түмэн их гэрлийг үзэн өхлийн сүүдэрт нутагт суугчдын дээр гэрэлт усаа энэ нь үндэснийг олшруулан баяр хөөргийг нь бадраач урах цурах баяраар олц хураахын хөөрөөр таны оршихуйд тэд баярлахмын учир нь тэднийг дарамтлах буулгыг нь мөрөн дээрх дөнгийг нь дарангуйлагчийн дашуурыг нь бидяны өдрийнх адил та эвдчээ. Амен. Тулаанд чирэг хүний өмссөн гутал бүрийг цусан болгосон хувцас бүрийг галын түлш мэт шатаан учир нь бидний төлөө хөвгүүн төрж бидэнд хүү өгөгдсөн ажээ засаглал түүний мөрөн дээр байж түүний нэрийг гайхамшигтай зөвлөгч хүчит бурхан мөнхийн эзэн ингийн жон гэж дуудна. Давидын сэнти дээр түүний хаанчлал дээгүр засаглал хийгээд амар тайвны тэлэх үед итэс үгэ шударга ёс үнэн зөв үүнийг өдөөгөөс үн мөнх дохтоосон тогтоон тулна. Төг төмдийн эзэнний зүтгэл үүнийг гүйцэлдүүлэх болно. Амен. Эзэн Яакийн эсэр үг илгээв. Энэ нь Израиль дээр буу Ефраим болон Самарийн орсон суугчид бүгд үүнийг мэддэг. Зүрхний бардам их сангаар тэр ярих та. Амен. За энэ Исаия номын 9-ийн 9 хүртэл бид нар уншлаа. За Матай номын 4:16 дээр ч гэсэн энэ үгэл тэр чигээрээ гардаг бөгөөд тэгээд харанхууд байсан ард түмэн гэрлийг харна. Харанхууд алхаж яваа ард түмэн гэрлийг үзнэ. Тэгээ Галил Йорданоос эхлээд Иесус бол бүх үйлчлэл эхлэх бөгөөд за тэгээ түүний үйлчлэл бол Йордан Галил Йордны тэр хавцаа бол байж за тэгээ бид нарын Исаия номыг 9-ийг харахтаа Иесус яаж ирсэн бэ гэхээр онгон эмхтэй хүл хүндтэй болж хүү төрүүлнэ. Тэгээд Иммануэль ирнэ гэж бид нарыг Исаия 7 дээр уншсан шүү дээ. Тэгэхээр энэ харанхуй далхаж яваа ард түмэн яаж энэ гэрлийг харах вэ гэхээр Исаия 9:2-6 дээр бол хэлж байна шүү дээ. Учир нь бидний төлөө хөвгүүн төржээ. Бидэнд хүү өгөгдсөн ажээ. Загсаглал түүний мөрөн дээр байж түүний нэрийг гайхамшигт зөвлөгч хүчит бурхан мөнхийн эцэг ингийн жон гэж дуудна. За тэгэхээр энэ дээр энэ харанхууд юу ард юм яаж гэрлийг харах вэ гэхээр энэ хүүгээр дамжуулаад бид нар болуулсан тэр гэрлийг харнаа хүү төрж. Тэгээд энийг бол ихэнх хүмүүс шүзүүлэгч гэж харж байж магадгүй. Хучин гэрэн дээр бурхан болвол шүзүүлэгчдийг бол байнга явуулж байсан бөгөөд шүүгчд номыг харах юм болвол бурханы ард түмэн болвол завхарч байгаа учраас бурхан Зайпта Хидион мэн шүүгчдэр бол маш олон шүзүүлэгчдийг явуулж байсан. Самсунг яг л ард түмэн рүү гайлгаж байсан. За Самсунгийг харах юм бол эцэг эхт нь бол ийм хүүхэд гарнаа. Тэгээд илч явахдаа төрхөөс өгд бол ийм хүүхэд гарна гэж бол хэлж байсан. Мосе болон хаадууд хүртэл энэ дээр бол байсан ч үү. Яа тэгээд бидэнд хүү өгөгдсөн.
Тэгээд энийг хүмүүс харахтаа бурхан нэг иш үзүүлэгч өгчээ гэж хүмүүс хараад байж магадгүй. Харин энэ номыг харах юм бол иш үзүүлэгч нэлхийгээсээ өмнө иш үзүүлэгчийн талаарх иш үзүүлгийн үг хүртэл байсан. Тэгэхээр энэ үг гэдэг маань хүний иш үзүүлэг, хүний талаарх иш үзүүлэг болж магадгүй ч бүр тодорхой бол хэлж байна шүү дээ. Түүний засаглал түүний мөрөн дээр байж гэж. За тэгэхээр Давид хааны хувьд бол энэ улсыг бол гайхамшигтай өдөртөж байсан. Харин түүний нэр гээд ингээд хэлж байна шүү дээ. Түүний нэрийг гайхамшигт зөвлөгч хүчит бурхан мөнхийн эзэн инхийн жанн гэхээр энэ бол хүний нэг хүн бол биш байна шүү дээ. Амен. Хүчит бурхан мөнхийн эзэн инхийн жанн гэж дууднаа. Тэгэхээр хүний нэр бол бурхан гэж дуудах боломжгүй, хүнийг бурхан гэж дуудах боломжгүй. Энэ бол бурхан бөгөөд харин тэрийг бурхан гэж дуудана. Тэгээд мөнхийн эцэг инхийн жанн гэж дуудана. Амен. Түүний нэрийг гэхдээ энэ яагаад энэ дөрвөн янзын нэр байна гэж харж иж магадгүй. Зөвлөгч, бурхан, эцэг, инхийн жанн. Тэгэхээр энийг бол тайлбарлаж хэлж байгаа шүү дээ. Тэр хин бэ? Тэр бидэнд өгөгдсөн хүүгийн нэр гэж хин бэ гэдгийг бол энд маш тодорхой тайлбарлаж өгсөн байна. Инхийн жанн, зөвлөгч, бурхан, мөнхийн эцэг маш гайхамшигтай зөвлөгч ө. За бид нэ Исаи номын 11:51-52 хүртэл бид унших юм бол Есүс бол маш их энгийн жирийн юм байсан. Гонц гой түн татагдах юм байхгүй гэдгийг бол Исаи ном дээр хэлсэн. За нэг хаан ирнэ. Исаи ном дээр хэлэхдээ нэг хаан ирнэ. Тэр хаан төрхөөсөө эхлээд хэн нэгэнтэй адилхан нэгэн биш, үнэхээр гайхамшигтай нэгэн. Тэгвэл гайхамшигтай үзэсгэлэнтэй гэж бол энэ дэр хэлээс зогсохгүй. Энэ дэр бол түүний дөр төрх бол үнэхээр гайхамшигтай гэж хэлж байгаа юм биш тий. Түүний эхлэл болон бүхий л хийж байгаа зүйлсүүд бол бид бүгдийн бодож байгаас даван гараад үнэхээр гайхамшигтай. Өдөртөгч, зөвлөгч, түүний нэр Есүсийн нэр гэж хэлэх юм бол ихэр гайхамшигтай нэр шүү дээ. Есүсийн нэр гэдэг нь хүний нэр биш. Есүсийн нэр гэдэг нь би Аавын нэрээр ирсэн гэж хэлсэн. Аавын нэр, Бурхны нэр бол Есүс. Есүсийн нэр гэдэг нь маш их гайхамшигтай нэр. Амен. Түгээр зогсохгүй нэг харах юм бол за удирдахч, зөвлөгч, гайхамшигтай зөвлөгч, за ариун сүнс туслагч, ариун сүнс ирэхэд болуул, за англи хэл дээр хэлж өгнө зөвлөгч гэж. За би та нарт өөр туслагчийг өгнө гэж хэлсэн. Ариун сүнсийг ирэхэд ягаад өөр туслагч гэж хэлсэн бэ гэхээр нэгдүгээр Иохан номын нэгийг харах юм бол Есүс ч гэсэн туслагч, зөвлөгч учраас ариун сүнс ч гэсэн мөн өөр туслагч, зөвлөгч тэр шалтгаан нь бурхан илгээсэн учраас бурхны илгээсэн бурхны ажлыг хийхийн төлөө зөвлөгч, гайхамшигтай зөвлөгч бол Есүс Христ бөгөөд мөн туслагч ариун сүнс. Тэгээ мөнхийн эцэг гэж хэлж байна. Мөнхийн эцэг
За тэр манай эхнэр бол нэг хүүхэд бол сайн мэдээ тарааж байгаа. Урд нь бол итгэж байсан. Итгэж байсан юм байна. Харин одоо бол итгэхгүй гэсэн юм байна. За итгэж итгэхгүй гэсэн гин яагаад итгэхгүй байна гэж асуусан. Есүсийг бол маш сайн хүн гэдэг бурхан хүн гэдгийг бол мэднэ. Харин бурхан гэхийн сонирм байна гэж хэлсэн гин. Яаж хүн бурхан болох юм бэ? Ба ихэнх хүмүүс бол энэ дэр тэгэлдэг. Есүс бурханы хүү биш юм бол Есүс сайн гэж дуудах арга байхгүй. Тэр шалтгаан би бол бурханы хүү гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр тэр сайн хүн бол би бурханы хүү гэж хэлэх боломжгүй шүү дээ. Тэр бол бурхан. Тэр бол сайн иш үзүүлэгч, сайн гэж хэлнэ. Махт саашаасан ч гэсэн бурхан гэдэгт бол итгэхгүй бол аврал үгүй. Бурханы хүү гэдэгт итгэхгүй бол аврал үгүй. Тэр иш үзүүлгээр хэдэн мянган жилийн өмнө бол бурхны өмнө талаар бол иш үзүүлсэн хин ингэж иш үзүүлж чадах вэ гэхээр тэгэхээр Есүс Христийн талаар иш үзүүлвэл хэдэн ширхэг биш хэдэн мянга дахин иш үзүүлсэн бөгөөд тэр иш үзүүлгийн өгнөд бүгд бол бүрэн төгс биелэгдсэн шүү дээ. Ягаад гэхээр энэ бурхны хийж байгаа ажил үйлс учраас. Бурхан бол ингэж үгүй өгч. Бурхан бол гайхамшигтай. Бүхэл иш үзүүлгийн үеийг бол хийж үйлдсэн. Тэгээд энэ иш үзүүлгийн үеийг биелж байгааг харахтаа бид нар бол Есүс бурхан, бурхны хүү тэгвэл яаж хүний биеэр ирэх ёстой юм бэ гэхээр энэ бол үг махбат болж ирсэн учраас тэгэд энэ бүрэн төгсөндө тайлбарлаж өгөөд байхад түүний хувьд бол бурхан гэдгийг бид нар сайн ойлгох мэд хэрэгтэй. Тэгэхдээ энэ дэр юу гэж байна гэхээр хүчит бурхан гэж хэлж байна шүү дээ. Мөн амен. Хүчит бурхан тэр бол бүх зүйлийг хийх боломжтой. Хүн болж ирэх боломжтой, үг махбат болж нэрэд загалмай дээр үхэн дахин амьлах боломжтой, мөн дээш өргөгдөх боломжтой бурхан болвол энэ болгоныг хийх чадлтай тэр нэгэн бол бурхан шүү дээ. Амен. Маш олон судлаачид эрдэмтэд Кристэд итгэдэг багш нартай болол зөвлөлдсөн юм байна. Хэлэлцээр. За тэгэд энэ ярилцлага бол YouTube дээр, интернет дээр байдаг. Гэтэл нэг хүн болохоор бурхан яаж ингэж хийх боломжтой юм бэ? Бурхан юм бол гэж боломжгүй гэж хэлж асуусан юм байна. Христэд итгэдэг тэр эрдэмтэн бол таны итгэж байгаа, таны бодож байгаа бурхан бол тэгж чадахгүй. Та бол ямар бурханыг бодож байна вэ гэхээр хүчит бурхан бол бишээ. Таны бодож байгаа тэр бурхан, таны харж байгаа бурхан учраас бурхан бол ингэж хийх боломжгүй гэж бодож байж магадгүй. Харин миний бурхан бол цар ганц бурхан бөгөөд тэр бол хүчит бурхан учраас түүнд боломжгүй зөөл гэж үгэ. Амен. Амен. За миний хувьд бол хүчит бурханд итгэж, таны хувьд бол тэр бол хүүгээ илгээсэн тэр бол бурханы хүү бөгөөд бурхан гэж. Тэр бол хүчит бурхан. Аамен. Аа энэ дээр Төний нэрийг гэхэр тэр бол Есүсийн талаар хэлж байна. Учир нь бидний төлөө хөнгөн төрж тэгээд мөнхийн эцэг гэж яаж дуудаж байна энэ дэр. Хүчит бурхан гэснэ гинт мөнхийн эцэг гэсэн. Есүс бол бурханы цор ганц хүү. Ариун эцэг, ариун хүү.
Гэтэл ариун хүү гэдэг мөнхийн эцэг гэж дуудаж байна. Тэгэхээр энэ дээр бол иш үзүүлэг маш тодорхой бол иш үзүүлсэн. Энд бол хоёр шалтгаан байна. Мөнхийн эцэг. Тэгэхээр түүний нэр бол энэ дээр мөнхийн эцэг гэснийг бол түүний нэр бол Есүс. За тэгээд Есүс хэлэхдээ би та нар намайг харах юм бол эцгийг харнаа. Та нар намайг харах юм бол аавыг харнаа. Тэр шалтгаан нь би өөрөө бурхны дүр дөрх харагдахгүй бурхныг бурхны дүр дөрхийг би бол харуулхаар ирсэн. Түүний өвөрт байсан бурхан цор ганц бурхан бол түүнийг илчилж өгсөн. Тийм болохоор түүний нэр бол мөнхийн эцэг. Тэгэхээр Есүсийг харахад бурхныг харах боломжтой учраас бүр нарийн харах юм бол Есүсийн нэр хүүгийн нэр болохоос өмнө аавын нэр байсан. Есүс аава. Таны нэрийг би ертөнцид илчилсэн. Отоноос эхлээд аавын нэрээр та итгэдэг хүмүүсийг хамгаалж өгөөч. Би таны нэрээр энд байсан хүмүүсийг хамгаалж байсан гэж шинэ гэрээн дээр хэлсэн бөгөөд харин мөнхийн эцэг гэж бол энэ Исаи 8 дээр бичсэнийг 6 дээр бичсэнийг бол тайлбарлаж байна. Тэгэхээр хүмүүс яаж энийг мэдэхгүй байна вэ? Тэр Есүсийн нэр аавын нэр гэдгийг яагаад мэдэхгүй байна вэ? Тэгээд энийг үшээ харах юм бол энгийн жанн гэж дууднаа. Аамен. Бид нар Исаи номыг харахтаа Исаи номон дээр за энэ дэр гарч байгаа нэг зүйл юу вэ гэхээр за нэг төр за бидний төлөө хөвгүүн төрчээ. За нэг бол хөвгүн ирэн тэр бол хаан. Тэр бол хаан хаан гэж бол байнга энэ бол гарна сайн ном дэр. Тэгээд түүний бидэнд хүү өгөгдөх ажиж засаглал түүний мөрөн дээр байж гэж шилж байна. Энэ хааны талаарх үгийг бол хааны талаарх үг бол байнга гарна. Тэр бол ялагсан. Тэр бол ялсан хаан бөгөөд энэ ертөнциг бол эргүүлсэн хаан биш харин ертөнцид амар тайвныг өгсөн энгийн жонон хаан учраас бурхны үнэхээр тэр гайхамшигтай. Амар тайван бэлхэм дүүрнэ. Тэгэхээр бид нар бол Есүсийг маш тодорхой мэдэх хэрэгтэй. Тэр бурхан байхаа гэж юу л бүдэг бадаг мэдэх биш. Харин өвөн дээр бол маш их тодорхой бичсэн байгаа учраас бид нар бол Есүсийг бол маш тодорхой мэдэх хэрэгтэй. Мөнх аим гэдэг мэн бурхан болон түүний илгээс Есүс Христийг мэдэх нь мөнх амэ гэж бол биднэрт хэлсэн. Есүс Христийг ирэхээс өмнө маш олон жилийн өмнө хэдэн мянган жилийн өмнө эзний талаарх иш үзүүлгийн өгнүүдийг бол маш их тодорхой бурхан бидэнд өгсөн бөгөөд энийг бол бүрэн төгс хийж үйлдсэн учраас түүнийг бол үнэн гэж хэлж байна. Үнэн бол бурханы бурхан аавын бүх хүсэл биелэгдэн гэдэг маань энэ үнэн. Бид нар бол түүнд итгэж байна. Бид нар бол Есүс Христ хүчит бурхан мөнхийн зинхэнэ жанонд итгэнэ. Амен. Өнөөдөр ч гэсэн Есүсийн нэрээр яалахыг хүсэж байна. Хамтдаа залбирцгаая. Тэнгэр дэх бидний эцэг минь. Таны нэр ариунаар дуустугай таны хаанчлалтгүй хүсэлтэн тэнгэрчгийн газар дээр биелдэгвэ. Өдөр тутмын юм хүнсийг өнөөдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгөдөө уучласнаа бидний өрийг уучлаач. Бидний сорилтанд бууруулаач, бузар муугаас гэлтгээж, чир нь хаанчлаад хүч чадал алдарсан мөнхөд тань. Амен. Өдрийн Эммануэль чулуун ариун сүмсээр дүүрэн байж байна.